장빛 이튼 것 알마울 것 긴지 가스치다 헤미쌤 다모빛이 오키네도아 다모빛이 울컥컥함 다모빛이 묵디핑기
чимээ үгүй үлмитэн ирлээ. Сэтгэлтэн хүрхүй үн цинтэй зүйлэ тэнд үгүн хүмсэн. Эзэн минь бид танд дуунаас ч илүүг авчирч байна.
бид өөрсдийн зүрх сэтгэлээ, өөрт байгаа бүх зүйлээ бид танд өргөө авчирч байна эзэн. Эзэн минь та аваач. Дуунаас ч илүү үг танд өгч. Хэрвэлний гүйсэл дүүрэн хүч чадал ирэх мэдлэлтэй цорын ганц үнэн амьд бурхан минь. Өнөөдөр бид хамтдаа зүрх сэтгэлээ танд өргөж байна. Тимээ аваа дуунаас ч илүү, аялхуунаас ч илүү чин сэтгэлээ өргөж байна. Үнээрээ сүнсээрээ бид тань руу хандаж байна. Их эзэн минь энэ газар ирээч, улам бүр дүүрэн буугаач. Таныг өрж Тэнгэрийн цонхоо нээгээч, ариун сүнсээр энэ газар ирээч, биднийг өдөрдөж, бидний хөтлөн дагуулна, өрөөгөөч. Таньда бүгдийг даатгаж, хамтын төвөө цуглааны 11 цагийн мөргөлийг таний мөтөрд өргөж, Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Хамтдаа эзний засангуйлтай хамтдаа эзэнд итгэлээ тунхаглая. Би газар тэнгэрийн бүтээгч, төгс хүчит бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн Понти Пилатын дор зовж явсан. Цовлогдоноос барж оршуулгадаад үхэгсдийн орон руу яваад 3 дахь өдрөө өхлөөс дахин намилсан. Тэгээд мөнхийн ус руу одож төгсчд бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хөө бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг.
ариун нэгтмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьдралт болон мөнхийн амьдрал итгэдэг. Амен. Амен. За, бүгд хамтдаа төгсчд миний бурхан магтаалыг эзэн дөргөөд баяртайгаар бэлтгсэн өргөлөө эзэн дөргөцгөөё. Хамтдаа итгэлээрээ чанга дуугаар дуулцгаая. Өгдөг эзэн.
өнөөдөр ч гэсэн тэр л итгэлээрээ бид хамтдаа 11 эсний өдөр хүүхдийн чуулганы илгээлт ба талархлын барилгын онцгой амлалтын үргэлүүдийг өргөн барьж байна. Та өөртөө таалан хүлээж аваач. Эзэн бид өргөлтөө цуг өөрсдийн зүрх сэтгэлийг ам амьдралыг өргөж байна. Таны хүслийн дагуу удирдах таны алдар болсон ерөөлтэй амьдрал болгож өгөөч. Эзэн бидний гарын нүүлсийг өрөөгөөч. 30-60 100 дахин нэмэгдүүлээч. Аливаа сайн үйл бүрийн төлөө юм бүхэнд илбэг баян байх ивэл өгөөч. Таньда бүх алдрыг өргөж, хамтын туяа цуглааны итгэгчдийн өргөлийг өрөөж, таньда даатгаж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Халелуя. Амен. Өдөр хамтдаа хажуудлын үндэ хэлье. Өнөөдөр ирсэн чинь үнэхээр сайн хэрэг болсон. Хажуудлын үндэ хэлээрэй. Бурхан чанд маш их хайртай шүү. Ариун сүнсээр дүүрэн байяа. Амен. Амен. Хамтын төвөө цуглааны хайртай итгэгчд минь эзний сүнсээр дүүрэн байцгаая. Залбирлаар дүүрэн байцгаая. Үгээр дүүрэн амьдарцгаая. Амен. Эзэн бидний амьдрал хамгийн сайн өрөөлийг алхидийн дүүргэн өхөр бэлтдсэн байгаа. Амен. Таны амьдрал тэр өрөөд бэлхэм дүүрэн бууж ирэх болно. За, сая би Солонгос яваад Солонгос дотсон чинь тэнд байсан пастор надад нэг зураг үзүүлсэн. Тэр зураг ямар зураг байсан бэ гэхээр 800 жил болсон модны зураг. Тэр мод 800 жил амьдэрсэн байгаа байхгүй. Өөрөлдөхмөл бараг Чингис хааны эзэнт гүрний одоо үед тэрнээс нэг 100 жилийн ч юм уу хэдэн жилийн дараа таригдаад өнөөдөр хүртэл амьд байгаа. Тэгээд тэр том биенээс ингээд салаалаад яг нэ Сиамын ихрүүд шиг биен ингээд 2-3 салаалаад амар том мод болоод солонсчууд тэр модыг ингээд хашаад одоо хамгаалтанд аваад тэгээд намар болоод навчин ингээд гоё шав шар алтан шар болцсон тийм мод байсан. Айлжуулшлын газар болоод хүмүүс очиж үздэг, сонирхдаг, вау, 800 жилийн насыг нь бишрдэг ийм одоо нэг нь онцгой газар болсон байсан. Тэр зургийг надад харуулсан. Бас Америкийн Клорида гэдэг мужид 400 жил болсон мод байдаг гинэ. 400 жил. Гэтэл энэ мод нь тэр 800 жил болсон модноос өөр ялгаатай нь юу вэ гэвэл өмхрөөд тэгээ ингээд дунд нь ингээд цоорхоо өсцсөн ийм мод байдаг. Өмхөрцөн. Өөрөлдөх юм бол хүчрэхэг бодод үстэй бүхлөт 800 жил 400 жилиг те илээж амьдрсан тэр модыг хүн хуруугаараа ингээд дарвал шах гэд ингээд дарагдчихаар жижигхэн хорхоо өхүүлдэг. Тэр хорхоо дотор нь ороо дотроос нь идээд идээд идсээр байгаад гаднаасаа бүрэн бутан боловч үнэндээ өмхөрсөн мод болгоно хувиргадаг байна. Хүний амьдралд ч гэсэн ялгаагүй. Бидний дотор яг өт хорхоо мэт зүйлсүүд ороод бидний дотроос нь идсээр байгаад гаднаас хараад хүн шиг болож үнэндээ өмхөрсөн хүн шиг болгодог. Өмхөрсөн мод шиг ялцарсан зүрхсэтгэлтэй болгочдөг. Тэдгээр зүйлсүүд юу вэ? Тэдгээр зүйлсүүд нь гомдол, үл уучлал, үзи ядалт, хорсол, зэвүүцэл, гэм нүгэл, буруу зуршил, амьдралын буруу хэв маяг, тийм ээ? Залхуурал. Гэх мэт энэ одоо хорхоо. Яг үнэндээ юуч биш. Анхандаа юуч биш байсан байхгүй. Анхандаа сүртэй юм байгаагүй. Жижигхэн хорхоноос эхлээд дотроо тээгээд байсан чинь намайг дотроос нь идсээр байгаад өмхрөөд одоо хинч биш болгоод амьдралыг минь ялцарсан амьдрал шиг болгоойцсан. Тэр ийм одоо жижигхэн зүйлүүдийг бид нар баг дээр нь нэцлэх хэрэгтэй байхгүй. Амен. Бүгдээрээ хэлье. Хорхоог баг дээр нь нэцэлнэ. Гурвын хорхоог баг дээр нь нэцэлнэ. Амен. Өнөөдрийн мөргөлөөр өнөөдрийн тийм ээ эсний цагаар таны дотоогоо бүх хорхоонууд Есүсийн нэрээр бүгд өгсөн гэдгийг тунхаглая. Амен. Эсний үгээр, эсний ариун сүнсийн хүч чадлаар та нарын дотоогоо ялзарсан, өмкөрсөн бүгд өгөж шин зүйлсүүд бүтээгдэж, шин зүйлсүүд бий болох болно гэж тунхаглаж байна. Амен. За өнөөдрийн бидний унсан 1-р хаад ном болвол үгийн цагаан мартад номлорго орсон байна тий. За яагаад ингэч вэ? Манай анги 3 хүүхд ирсэн байхгүй. Тэр 3-ыг харангуудаа шууд мартад номлцсон биз дээ. Ангийн хүүхдүүд гэж ийм л хүчтэй байна. За өнөөдрийн үгийг гинт юу вэ гэсэн чинь. Sorry уучлаарай. За өнөөдөр 1-р хаад номны 17-гийн 8-16 дугаар библ байна. Саяных номлын хэсэг байсан шүү. Түр зогсоочод. За эндээс юм уншаад та нарын слайд дээрээс дагуулад хараарай.
Тэгэхэд эсний үг түүнд ирж, босож Сидонд харьяалагдах Сарипат руу явж тэндээ байв. Тэнд чамаг тижээхийг нэгэн бэлэвсэн эмэгтэйд би тушаасан гэвээ. Илиад ариу болсон Зарипат руу явлаа. Тэрээр хотын үүд хүртэл хүрээд хартал нэгэн бэлэвсэн эмэгтэй мод түүж байв. Илиад тэр эмэгтэйг дуудаад надад уух ус варант хийж авчирч өгөөч гэж гуйв. Тэр эмэгтэй ус авчирхаар явах гэж байхад Илиад түүнийг дуудана. Надад зүсэм талах авчирч өгөөч гэж хэлв. Харин тэр эмэгтэй хариудна. Таны бурхан эзэн амьд. Надад саван дах атхан гурил, домбон дах жаахан тосноос өөр юу ч үгүй. Харагтун би гэртээ харж өөртөө болон хүүдээ хоол хийхээр одоо түлээ түүж байна. Дараа нь бид үхэх байхдаа гэвээ. Тэгэхэд Илия эмэгтэйд бүү ээ явж хиснээрээ л хий. Харин байгаа юмнасаа эхлээд надад жижигхэн бин хийгээд над руу авчир. Үүний дараа өөртөө болон хүүдээ идэх юм хийхтүн. Учир нь эзэн энэ газрын гадаргад дахин бороо буулгаж өгөх өдрийг хүртэл саван дэх гурил чинь дуусахгүй тостоо домбоч хоосрохгүй гэж Израилийн бурхан эзэн айлтсан юм гэвээ. Тэр эмэгтэй явж Илияг нь үгээр үйлцсэн бөгөөд тэр эмэгтэй Илия болно эмэгтэй гэрийнх нь олон өдрийн туршид хоол ундтаа байваа. Илиягаар дамжин эзний айлтсанчлан саван дэх гурилч мөн домбон доторх тосож дууссангүй. Амен. Өнөөдөр гайхамшигт үр гэсэн сэтгэрийн эзний үгийг харна. Найрал дууны багийн алдрын магтаалыг үргэснээр дараа шин зоригт ахлагч мэн төлөөлөн залбирал хийж өгнө. За, уучлаарай. Thank you.
бүгдээрээ өргөн найрлт өнө багийнхандаа баярлалаа. За бүгдээрээ залбирая. Нэг. Харин хэлэр дөрөв цорын ганц үнэн бурхан эзэн яг одоо энэ цаг мөчид хамтын дэе чуулганы итгэгчд бид таны өмнөөр ч наваа. Гэр эзэн бид бүгдийн санаатай хийгээд санаандгүй хийсэн бүхий л гэм нүглийг та уужилж өршөөж өгөөрэй эзэн минь ээ. Гэр эзэн мөн бид бүхэн тэгээд зүрх сэтгэл санаа нэгтэн. Тэр эзэн энэ улс их орныг таны өмнө даатгаж байнаваа. Тэр эзэн их орны минь дээр эзэн таны нэг үсэл үнхээр байх болтгоо. Тэр эзэн энэ улсыг үнхээр өдөртн залж яваа. Тэдгээр өдөртлгүүдийн дээр эзэн таны мэрэгүү ухаан байх болтгоо эзэн минь ээ. Тэр эзэн энэ их улс орныг үнхээр зүв зүйтэй замаар хөтлөж чадхад таацлаараа. Мөн эзэн зүтгэж зүтгэж бү. Энэ ард түмний дээр та өөрийн нэгүүлсэлийг болгож, та аврал дуудах болтгоо. Та өөрийн боол зарснараар дамжуулан үнхээр эзэн та өөрийн сайн мэдээг тунгалаж олон хүнийг аврах болтгоо эзэн минь ээ. Мөн эзэн хамтын дээр чуулганы үнхээр эзэн минь бүхий л үйл ажиллагаан дээр таны нэгүүлсэл байж. Тэр эзэн таны инэрлэлээр бүхий л зүйлс амжилтаа сайн ягтай та туслаарава. Тэр бүхий л үйлчлүүд эзэн таны өмнө тааламжтай байхад та туслаач. Тэр эзэн чуулганы явуултыг бүхий л үйл ажиллагааны дээр мөн таны мэргүй ухаан, таны хүсэл байгаа гэж итгэж байнаа. Тэр бид бүхэн ч гэсэн таны хаанчлалын төлөө алхаж чаддаг тийм чуулган байлгаж өгөөрэв. Бүхий л итгэгчдийн дээр таны нэгүсэл байж, тэдний гэр бүлүүдийн дээр таны өрөөл байх болтгой эзэн минь. Тэр эзэн та хэлсэн үнээр чи итгэвэл чи болон гэрэгч аврагдана гэсэн түл эзэн бид бүхэн итгэсэнд бол та бид бүгдийн эзэн танд итгээгүй баг. Тэдгээр бүхэл хүмүүс аварч болох байсан мэнэ. Таны ажил хийхд болтугай. Мөн эзэн энэ мөргөлийн цаг танд бүгдээр нь даатгаж байнаваа. Танд жинхэнэ үнэн хүндлэх мөргөлийг танд өргөмөр энэ эзэн мэнэ. Бид бүгд зүрх сэтгэлээ бэлдээ таны өмнө сууч чадхад туслаараа. Мөн эзэн таны тохон томилсон боол зарс болсон гэрэнгч чагаал пастраар дамжуулан яг одоо энэ цаг мөчид та өөрийн амьд ари үгийг тэрэнд сууж бүхэн нэг бүрийн дээр хүрэх болтугай юм. Сүнсэндээ хийгээд үнээр бүхий л оюун бодолтой ойлгож шингээж авах та туслаараа. Энэ цагийн бүхлээр нь тань даатган таны хайртай хөө бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За, 1-р хаад ном бол Израилийн хаадын түүхийн ном юм аа. Тэ мэ? А Израиль орныг Бурхан Авраамаар дамжуулан байгуулсан байгаа. Бурхны арт түмэн юм. Гэтэл Давид одоо тий Самуэлийн Саулын цаг үе Саул Давид тэгээ Соломоны цаг үеийн дараа Израиль хуваагдсан. Хойд Израиль өмнөд Юда гэж. Хойд Израиль өмнөд Юда энэ улсын түүхийг аваад үцэх юм бол дандаа Баал Ашера харийн бурхтад мөргсөн. Өөрсдийн бурхан эзэнд мөргөөгүй. Эсвэл харийн бурхан ба өөрсдийн бурхан эзэн хоёрыг хольж мөргсөн холбог үзэл санааны түүхүүд байна. Энэ түүхийн оргил цаг үеийн хойд Израилийн хаан Ахабын цаг үе. Бидний уншиж байгаа энэ хэсэг бол яг Ахабын хаанчлалын үед болсон явдал юм. Ахаб нь Изебел гэдэг хатантай байсан. Энэ хатан нь Сидон аймгийн хатан байна. Сидон газар нь Баал Ашера гэдэг ийм бурхтад мөрөгдөг. Баал Ашера гэдэг бол үрчлийн бурхан бөгөөд баялагын бурхт байна. Израилийн бурхан биш тийм ээ. Изебел Ахабын эхнэр болж ирэхдээ өөрийн шүтэнийг авчираад Ахаб тэр шүтэнийг хүлээж аваад Израилийн бурхан биш харин Баал Ашерад мөргөштийг Израилаар дүүрэн болгож Израилийн бурхны мөргөлгийн өндөрлүүдийн нурааж Баал Ашерагийн сүм дуган суврга гуудыг босгож тэр байтугаа Баал Ашерагийн одоо лам нарыг тийм ээ одоо Израилийн төрөөс цалинжуулдаг ийм одоо химжинд хүргэсэн байгаа. Энэ үйл явдал жинхэнэ үнэн бурхны сэтгэлд нийцээгүй таалагдаагүй. Тийм учраас бурхан Илия гэдэг хүнийг босгоод энэ бол твшээ хүн Илия байгаа. Бурхан одоо тэрнийг босгоод Ахаб хаан руу очиулсан. Тэгээд юу гэж хэлсэн бэ? Одооноос эхлэн 3 жил 6 сар Тэнгэрийн бороо орохгүй. Газрын бүх гол морин мөрн хатна. Би ган гачгийг дуудаж байна. Бурхан ингэж хэлж байна гэж хэлсэн. Бид Библийг унших юм бол Библиэлд зовлонгийн 3 сет байдаг. Зовлонгийн 3 сет гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг сет хоол, тэгээ 1-р хоол, 2-р хоол, салаад, одоо зууш гэдэг шиг дандаа дараалаад хэлхэлтэй цуураад тохиолддог зовлонгууд байгаа. Энийг Библи юу гэж хэлсэн бэ гэвэл илт өсгөлн тахал гэж байгаа. Илт өсгөлн тахал. Илт гэдэг бол дайн. Өсгөлн гэдэг бол ган гачиг. Тахал гэдэг бол өвчин. Тэгэхээр энэ 3 зүйл цуураад ингээд одоо тохиолдод байгаа бол энэ амьдрал, энэ улс орны дээр бурхны уур хилэнгийн савар, бурхны ташуур байна гэсэн үг.
Тийм учраас бурхан ган ачхийг дуудсан гэдэг нь цаагаараа юу гэж хэлж байгаа вэ? Би маш их хилгэнж байна. Ахаб ухаан ороо. Би маш их ууртай байна. Энэ байдлаараа яваад байвал нүгэл чинь уучлагдахгүй болох гээд байна. Бушуу түргэн эргэж тийм ээ замаасаа одоо зогсоо гэж хэлж байгаа бурхны дуулаа байгаа. Эли энийг хэлснийхаа дараа Бурхан түүнийг ган гачгаас хамгаалж өөрийн боолыг бурхан хамгаалсан. Түүнийг херед горх руу очоод херед гэдэг орхины дэргэд илээг байхад бурхан херегээр дамжуулан түүнийг талах сүүгээр хооллсон байна. Ингээд тэнцээ байж тал удалгүй ган гачг болоод нөгөө горхины ус нь хатаад горхин ширгэцэн. Тэгэнгүүт бурхан илээд хэлсэн. Чи Сидон аймаг руу очоо. Тэнд Зарипат гэдэг тосгон нэгэн бэлэвсэн эмэгтэй байгаа. Түүнд би чамааг тижээхийг тушаасан. Чи түүн дээр очоод түүнтэй цуг амьдраараа гэж хэлсэн. Илия бурхны хүн учраас даруй бурхны үгэнд очисон, үгэнд орсон, дуулууртаагаар Сидон руу явсан. Сидон гэдэг бол Изебелийн амьдардаг газар буюу жинхэнэ харийн бурхад Баал Аширагийн төв цэг байгаа. Тэнд явж очоод нэгэн бэлэвсэн эмэгтэйг харсан. Нэрийг нь ч мэдэхгүй, зүсийг нь ч мэдэхгүй эмэгтэй мод түүжсэн. Тэрийг хараад Илия надад уух ус өгөөч гэж хэлсэн. Эмэгтэй заа тэгье гэсэн. Бас дараа нь идэх юм өгөөч гэсэн. Эмэгтэй юу гэсэн бэ? Яг үнэндээ надад ганцхан жижигхэн гурил хитгэн тусал тос байна. Энэ гурилаараа гамбар хараад хүүтэйгээ цуг идээд дараа нь бид өөхөх бах та. Угаасаа өсвөлгийн жил хоол байхгүй бид өөхөх бах та гэж хэлсэн. Харин Илия юу гэсэн бэ? Эхлээд надаа аватар. Эхлээд надаа хоол хийгээдэр дараа нь үлдвэл хүүтэйгээ цуг ид. Амар хүнлэг биш, амар бүдүүлэг, амар муухай үг хэлж байгаа тийм ээ. Гайхалтай нь энэ эмэгтэй хэдийгээр Сидон хүн байсан ч Израиль биш боловч Илиягийн үгэнд итгэж, итгэлээр дуулууртаа дагсан. Тэгэд Илия хэлсэн, ягагтвэл бурхан ган ачхийн жил дуустал савандах гурил чин, доммодох тос чин дуусахгүй гэж хэлсэн. Энэ эмэгтэй итгэсэн, яг итгэсэнчлэн нээрээ ган ачхийн жил дуустал савандах гурилч дуусаагүй, доммондох тоснч дуусаагүй, тэгэд хоол хүнсээр дутагдаагүй 3 жил 6 сар тийм ээ Илия тэднийд амьдарч тэд хамтдаа элбэг дэлбэг байсан баг. Амен. Амен. Үүний дараа бид Библийг үргэлжлүүлэн уншвал эмэгтэй ганц хүү нас орж байгаа. Эмэгтэй Илия дээр гомдолдог. Ингих гэж би таныг байлгасан уу? Ингих гэж би таныг тийм ээ гэртэ байлгасан юм уу? Харин Илия хүүгийнхэн төлөө залбирахад бурхан хүүг нь амьдруулдаг. Амен. Ингэж тэр эмэгтэй бүх талаар сүнслэг байдлаасаач амьдрах ёроолыг бурханаас бүрэн дүрэн хүлээж авч байгаа. Амен. Би танараас асууя. Бурхны хувьд савандах гурилыг дуусгахгүй байх, домбондох тосыг дуусгахгүй байх хэцүү юу? Амархан уу? Амархан гэж итгэж гин үү? Амен. Тэгвэл асууя. Бурхны хувьд таны төрөвчөндөх мөнгийг өглөө болгон 100 мянга байлгах амархан уу хэцүү юу? Тэр бол хэцүү юу? Тэр савандах гурил домбондох тосыг дуусгахгүй гэж хэлж байгаа нь өглөө болгон төрөвчнс чинь байнга 100 мянга байлгана гэж хэлж байгаатай адилхан. Адилхан байхгүй. Хэрвээ та бурхны хувьд савандах гурилыг дуусгахгүй домбондох тосыг дуусгахгүй байлгах нь амархан гэж итгэж байгаа бол Бурхан миний төрөвчөнд өдөр болгон надад хэрэгтэй мөнгө байлгах чадалтай гэж итгэж байгаа гэсэн үг. Энэ нэр өөр юм биш, нэг зүйл юм аа. Тухайн соёлын ялгаа байгаа болохоос адилхан юм. Амен. Өөрөлдөх юм бол бидний Бурхан бол гайхамшигыг үйлдэгч эзэн юм аа. Байгалийн хүчийг давсан. Байгалийн хүч гэж юу вэ? Хавар болоод өвснөгөө ургана. Дараа нь зун болно. Тийм ээ? Одоо дэлгэр цахан цаг болно, дараа намр болно, үр жимсээ хураана, түүний дараа хагдран өвөл болно, дахиад хавар болно. Яг энэ байгалийн жамын зүү тогтлын дагуу болж байгаа юмыг байгалийн хүч гэж байгаа. Гэтэл бурхны гайхамшиг нь байгалийн хүчнээс ангид, байгалийн хүчний дагуу биш, байгалийн хүчний дагуу болох ёсгүй зүйл болоод байгаа. Байгалийн хүчний дагуу бол юу вэ? Савндах гурил дууссан бол би худалдаж авч хийхгүй бол аяндаа би болохгүй үсттэй. Тийм ээ. Гэтэл бурхны гайхамшиг нь худалдаж авч хийгээгүй байхад аяндаа би болохыг гайхамшиг гэж байгаа. Бидний эзэн бол гайхамшигыг үлдгэж бурхан юм аа. Амен. Тэгвэл яагаад бурхны гайхамшиг өнөөдөр тохиолдохгүй байгаа юм бэ? Өнөөдөр яагаад бидний амьдрал гайхамшиг болохгүй? Яагаад бидний төрөвчөнд өдөр болгон мөнгө би болохгүй байгаа юм? Бидний бурхан гайхамшиг үлдэхийн төлөө байгаа биш юм аа.
өөрөлдөх юм бол бурхан гайхамшиг үйлдэл чамайг ятгах чамайг тийм ээ гайхамшигар одоо өргөтөх гэж гайхамшиг үйлдэг бурхан биш юм. Өөрөлдөх бол бурхны зориг нь гайхамшиг биш. Бурхны зориг нь таныг намайг жинхэнэ үнээр удирдах юм аа. Жинхэнэ үнэнлүү таныг намайг дуудахын бурхны зориг болохоос бурхан гайхамшигар бирт шиг ийд шидээр таныг өргөтөж мунхруулж авч явдаг тийм тийм ээ бүдүүлэх тийм одоо балиар заван бурхан биш. Бидний бурхан бол үнэн бурхан юм. Тэр үнний төлөө хэрэгтэй үед гайхамшгийг үлддэг. Үнний төлөө бол тохироно бүрдсэн нөхцөлд гайхамшгийг үлддэг юм аа. Амен. Одоо ч гэсэн бурхны гайхамшиг үлддэгдэх боломжтой. Магадгүй аль хэдийн таны амьдрал бурхны гайхамшиг бэлэн болцсон байгаа. Гэтэ та авч чадахгүй байж болно гэсэн үг. Та мэдэрч чадахгүй байж болно. Яагаад гэвэл тэр нь тэнцэх хэмжээний итгэл байхгүй. Тэр нь тэнцэх хэмжээний бэлтгэл байхгүй учраас аль хэдийн бидний амьдралд байгаа гайхамшигийг бид нар авдаггүй юм байна. Мэдэрдэггүй юм байна. Итгэдэггүй юм байна. Тэгвэл өнөөдөр үгээр дамжуулна. Бид гайхамшигийг амсъя гэвэл юу хийх ёстой вэ гэдгийг хамтдаа сурцгаая. Бүгдрээ хэлье. Өнөөдөр бурхны гайхамшигын цаг юм аа. Миний амьдрал байгалийн хүчийг давсан гайхамшиг бий болно. Итгэж байна. Өнөөдөр би гайхамшиг үрийг авна. Амен. Амен. Өнөөдөр би танд гурван үр өгнө. Энэ гайхамшигын гурван үрийг та амьдралдаа тариараа. Тэгээд таны амьдрал гайхамшиг ургах болно. Амен. За, нэгдүгээр үр нь юу вэ? Энэ үр бол таны бодол санаа юм. Өөрөлдөх юм бол та юу гэж бодох ёстой вэ гэхээр бүх ёроолын язгуур их сурвалж бол тэр бурхан юм аа. Амен. Дагаад хэлье. Бүх ёроолын язгуур их сурвалж бол тэр бурхан юм аа. Амен. Амен. Бүх ёроолын язгуур их сурвалж бол зөвхөн Есүс Христ юм аа. Амен. Амен. Ингэж итгэж үнэмш. Бид нар боддог ягаад ганцхан Есүс л ёроолын их сурвалж гэж. Би хүнээс хүнээр дамжин ёроогдч олно. Миний сайн сайхан найз нөхд миний амьдралд буянга өгдөг. Миний сайн сайхан хань ижил миний амьдралд буян ёроолоо өгч чинь. Миний эрхэлж байгаа ажил намайг тижээж чинь, намайг ёроож чинь. Бурхан ямар хамаатай юм бэ гэж бид нар боддог. Тийм учраас гайхамшиг болохгүй байхгүй. Тэгж бодож байгаа учраас. Энийгээ л би хайж болохгүй. Энээс л зураад байхгүй л болохгүй. Энэ л ажил. Энэ л чадвар, энэ л бизнес, энэ л хүн. Миний найдвар, миний ёроол гэж бид нар зурдаг учраас бидний бодол өөрчлөгдөхгүй байгаа учраас бид гайхамшигийг амсахгүй байгаа юм аа. Амен. Одооноос эхлээд бодол санаандаа бүрэн өөрчлөлт хий. Юу гэж өөрчлөх вэ гэхээр бүх ёроолын язгуур их үндэс зөвхөн Есүс Христ тэр бурхан юм. Амен. Амен уу. Тэндээс л бүх ёроол ундардаг. Надад байгаа бүх ёроол хөөгөөд мөшгөөд очвол тэндээс л ундрах та. Тэндээс л ирсэн байгаа. Зүгээр тэгээ шийтчих. Би одоо тэгж бодно одооноос. Тэгж итгэж үнэмшнэ гэж зүгээр шийтчих дотроо. Амен. Тэн дээр ямар нэг логик, ямар нэг гаргалгаа, ямар нэг баталгаа хэрэггүй. Зүгээр бурхан тэгж хэлж байгаа бол тэгээд шийтчих. Тэгвэл та ёроолын үрийг атгдсан байна гэсэн үг юм аа. Амен. Илияг эмхтэйч тижээгээгүү, гурилж тижээгээгүү, хэрэгж тижээгээгүү бид Библийг унших юм бол цаана нь ард нь бурхан байсан. Бурхан хэлсэн, бурхан төлөвлөсөн, бурхан бэлдсэн. Тийм учраас тэр үйл явдал өрнсөн байгаа. Амен. Амен. Та нар мэдж байгаачлан би машинаар ёрөгдсөн. Өчтөр би Lexus, өчтөр гинэ өнгөрсөн долоо хоногт би Lexus RX 450 гэдэг машин авлаа. Мэдээж яг хуучин машин болооч дөнгөж 24-нд орж ирсэн машин. Тэр машиныг надад өгсөн хүү юу гэж хэлсэн бэ? Бурхны ажил юм аа. Бурхан хийсэн юм аа гэж хэлсэн. Тэгээ би миний өвч гэсэн энэ бол шок байсан. Ийм юм болон гэж бодоогүй. Байгалийн хүчний дагуу би ямар ч боломжгүй байгаа. Та нар миний амьдралыг мэдж байгаа. Өнөөдөр миний амьдрал ямар олон бэрхшил асуудал байгааг мэдэх хүн мэдчихлээ. Гэхдээ байгалийн хүчнээс ангидаар бурхан шууд булгаад тавьчихсан. Амен. Тэгэхээр гайхамшигын ард надад ирж байгаа ёроолын ард бурхан байдаг юм аа. Амен. Тэр бурхан энэ бүгдийг зохицуулан хийж байгаа. Тэндээс бүх ёроол ирдэг. Харагдахгүй байгаа бурханыг ёроолынхаа язгуур үндэс болгов бид тэр ёроолыг авдаг.
Гэтэл бидний сул тал харагдаж байгаа хүн дээр, харагдаж байгаа нөхцөл байдал дээр, харагдаж байгаа зүйл дээр төвлөрдөг. Амен. Бурхан ганцхан машин өгсөн үү? Үгүй. Бурхан надад энийг ч өгсөн. Миний барьдаг тэр Samsung-ийн тэр компьютерийг ч өгсөн. Миний барьж байгаа гар утсыг ч өгсөн. Би Бурханаас маш олон зүйлийг авсан. Би бүгдийг яриад зарлаад байхгүй л болохоос биш. Бүгдээрээ байгалийн хүчийг давсан ерөнхий байдлаар Бурханы ажиллагаагаар миний амьдралд орж ирсэн олон зүйл байгаа. Ялгааг өнөөдөр цагт Бурхан гайхамшиг хийсээр л байгаа. Би тарын тэр л миний цор ганц өрөөл юм аа гэж түүн дээр төвлөрөх хэрэгтэй болохоос биш. Тэр материалын зүйл, тэр нэг хүн, тэр нэг нөхцөл байдал дээр төвлөрөхөөрөө бид нүрээ алдаж хасдаг. Амен. Амен уу? Библийн бүх бааtruуд нүдэнд харагдахгүй Бурхныг өөрийнхөө ёроолын язгуур үндэс болгосон байдаг. Хамгийн гол хүн Йов. Йов асар том зовлон амссан. 10 хүүхэд нь аруулаа насварсан, хамаг эд хөрөнгө нь алгуулсан, эхнэр нь хаяад явсан, өөрөө эдгэшгүй өвчин туссан. Тэгэд Йов найзуудаа юу ч хэлсэн бэ? Бурхан өгсөн, Бурхан буцаагаа давлаа. Зөвхөн Бурхан алдар шиг. Би түнд гомдлохгүй гэж хэлсэн. Тэгснэрээ Йов дахин эргүүлж авсан. Хоёр дахин илүүгээр бүгдийг авч чадсан байна. Бас Давид. Давид дуулал номдэр хэлсэн. Та бол тэнгэр газрыг бүтээгч. Тийм ээ? Танаас бүх ёроол ирдэг. Уул дараа бэлчих мал сүрэг, хээрийн араатай амт тэнгэрийн шувууд, далайн гүндэх эрдэнэс, газрын гүндэх баялаг бүгд таних. Та бүгдийг бүтээн буй болгосон. Та бол бүгдийн их үндэс хэмээн дуулал номны олон хэсгээр Давид дуулсан. Есүс ч гэсэн Матэй номдэр хэлсэн. Юу идэв блэ? Юу дим блэ? Юумсд юм блэ гэж бүү санаа зов. Тэнгэрлэг эцэгт нь та нарт энэ юм хэрэгтэйг мэдж байгаа. Харин эхлээд түүний хаанчлал түүний зүвт эдлийг хай. Тэгвэл энэ үгдийг нэмж өгнө. Түүний хаанчлал зүвт эдлийг хай гэдэг нь юу гэсэн үг вэ? Бүх ёроолын үндэс Бурхан та гэж тооц. Тэгж итг, тэгж үнэмш, тэгж бод, тэгж ухамсарл гэж байгаа үг юм аа. Амен. Хачдлын үндэ хилдээ сэрэгэд хэлээрэ. Бурхан бол бүх ёроолын үндэс юм аа. Амен. Филиппой номны 4:19 дээр Паул ч гэсэн хэлсэн байгаа. Бүгд хамтаа Филиппой 4:19-ыг чангаар уншъя. 3 аяа. Миний Бурхан алдар дэх баялгаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүх нэр чинь ханганаа. Амен. Амен. Энэ амьдралд амьдрахад бидэрт ямар нэгэн хэрэгцээ байгааг Бурхан мэдж байгаа. Бурхны алдар буюу Бурхны оршихуд баялаг агуулах байдаг. Тэр агуулахаас Бурхан бидний хэрэгтэй бүх нэр хангадаг. Хаана вэ? Христийн дотор. Христийн дотор гэдэг нь Бурхныг нэгдүгээр тавьж байгаа ухамсарыг хэлж байгаа. Христийн дотор байна гэдэг нь юу вэ? Бурхан Есүс хамгийн чухал, хамгийн гол, хамгийн номер нэг надад ямар ч өрөөл өгөхгүй ч байсан та хамгийн чухал гэж итгэж үнэмшихийг Христийн дотор байна гэж байгаа. Амен. Амен. Ингээч бид нар түүнийг өөрийнхөө өрөөл их үндэс язгуур болгох юм бол тэнгэр газрыг бүтээсэн нүдэнд үл үзэгдэх тэр жинхэнэ бурхан бидний амьдралд ёроол өгдөг юм аа. Бид үнэхээр тийм ээ итгэдэг хүн шиг мөртлөө. Яг мөнгөний асуудал болонгод нүрээ бараалгадаг болох хэрэгтэй байна. Итгэж итгэж гэсэн мөртлөө мөнгө төөрөхтэй юм болонгод нүрэн бараагаал хөмсгөн зангидаал эхэлдэг. Итгэл нь хайччих вэ гэмээр бүр хайгаа тайгаа бүр сөхч үзмээс сагда хайчтсан болоо уг нь итгэдэг штэ гэж бодмоор царай гаргахаа болох хэрэгтэй. Хэрвээ бид нар тэгж царай гаргаж тэгж хандж байгаа бол бидний итгэл ямар байгаа вэ гэдгийг эргэж харах хэрэгтэй. Бурхан өгсөн, Бурхан авчин. Тэгээ юу гэж? Угаасаа байсан юм байгаагүй штэ Бурхан л өгсөн байхгүй. Байсан ч байгаагүй ш, тэр миний эзэн, тэр миний Бурхан. Би түүнийг алтаршуулна. Паул хэлсэн би тарчхан ч байхыг мэднэ, элбэг баянж байхыг мэднэ, би цатглан байхыг ч мэднэ, өлсгөлэн байхыг ч мэднэ. Би бүх юм байхаар сургагдсан юм аа. Миний Бурхан алдардах байлгаараа намайг үргэлж хангадаг юм аа гэж Паул хэлсэн байгаа шүт. Амен. Энэ бол нэгдүгээр үр юм аа. Хоёрдугаар хүр нь юу вэ? Эхний үрийг өгсөн. Эхний үр юу вэ? Бурхан бол бүх ёроолын язгуур, ундрах, үндэс юм аа. Хоёрдугаар ёроол нь эхлээд Бурханд өг. Дагаад гэлээ 3 аяа. Эхлээд Бурханд өг. Амен. Бурхан энэ бэлвсэн эмэгтэйг очоод байгаа бүгдийг өг гэж хэлсэн. Энэ хэсэгтэр байгаа Илия Бурхныг орлогч ахгүй юу? Илия эмэгтэйгээс надад бин хийгээд өг гэж хэлж байгаа нь Бурхан хэлж байгаатай адилхан гэсэн үг. Эмэгтэй хэлж байгаа. Бурхан амьд, би худлаа яриагүй. Жохон гурал хитгэн тос байгаа.
бид хоёр хэд хоног юм идээгүй. Энийгээр би нэг гамбар арай хүүтэйгээ итгэх гээд уг нь түүж байгаа юм. Танд өгөх юм байхгүй. Надад юу ч байхгүй гэж хэлж байгаа байхгүй. Би байгаагаа итгэх гээд байж байна. Итгэхгүй бол би өхнө. Энийг идээд өхье гэж удаад байж байгаа маа. Гэсэн чинь Илия тоохчгүй гудихчгүй наатга өгчих. Энэ бол хүнлэг тийм ээ. Хүнлэг бус. Хэрвээ би та нар дээр очоод байгаа үлдсэн хамгийн сүлийн 100 төгрөгийг чинь надад өчгөө гэх тэгвэл та нар юу гэж бодох вэ? Инхээ пастрасти ямар ч хайргүй, ямар ч пастрын шинжгүй итгэгчээ боддгоо өг гэд авчиж байгаа юм да тийм пастор байд юм уу гэд явах уу? Аль эсвэл аа бурханд өгч байгаа юм аа гэд баяртайя өгөх үү? Илия яг л тэгсэн байгаа тийм ээ. Бурхан одоо бүгд Илияч үлсчээсэн, эмгтээч үлсчээсэн байхгүй. Илбэг дүүрэн биш байхгүй. Эцсийн байгаа зүйлийг нь авах гэж байгаа. Тэгтээ эхлээд өгсөн. Яагаад эхлээд өгж байгаа юм бэ? Ягаадгүй л энэ нь үр байхгүй, үр. Энэ үрийг тарина гэсэн үг. Үрийг тарьж байгаа. Амен. Амен. Тариачд тийм ээ. Ямар ч их өсөглөнгийн жил байсан, ямар ч ургац муу өсөглөнгийн жил байсан үрээ иддгүй юм байна. Дараа жил тарих үрээ нөөцөлдөг. Зарим жил тариачд бүр өссөндөө үрээ хүртэл идчихдэг. Тэгвэл нөөц үртэй хүнээс үр зээлдэж аваад тарьдаг. Тэгээд ургахаар нөхдөг. Зээлийн үр байлаа гэд ургахгүй юу? Ургана шүү дээ. Үр бол үр ургана. Тийм ээ? Яг энэ зарчим адилхан байхгүй юу? Бурхан яг энэ зарчмаар ажилладаг. Үр тарих зарчмаар бурхан ажилладаг байхгүй юу? Бурхан яагаад бидний эцсийн зүйлийг авах гэдэг юм бэ? Эцсийн хүч юм байна. Эцсийн сэтгэл юм байна. Эцсийн төвчээр юм байна. Эцсийн мөнгө юм байна. Эцсийн тэр зориултыг юм бурхан өөрийгөө шавхан байж өг гэд яагаад авах гэдэг юм бол? Яагаад бэлэнсэн юм ихтэй эцсийн тэр зүмийг авах гэдэг юм бол? Яагаад бол энийг тарьж ээж ургах учраас байхгүй. Энийг чи тарьж ээж ургах учраас. Бурхан Абрахам дээр очиод юу гэж хэллээ? Цорын ганц хүү Исаака надад тахил болгоно өрг. Ийм гэж байх уу? Өөрөө өгчгөөд алаад өрг гэдэг. Абрахам дуулууртаагаар тагсан. Мори олон дээр очиж Исаакийг өргөсөн. Исаакч дуулууртаа өргөгцсөн. Хариуд нь эхлэл номны 22-ын 17-18 дээр байгаа ерөөдийг авч байгаа. Тэнгэрийн од, далайн эргэн элсмэд асар олон үр утмыг авсан байгаа. Бүгдэр хамтдаа уншъя. 3-ая. Би үнэхээр чамааг ерөөж, үр утмыг чинь тэнгэрийн одод, далайн эргэрх элсмэд олон болгоно. Үр утм чинь дайснуудынхаа үүд талгыг эзэгних болно. Би чи миний үгийг дуулууртаа тагсан учраас үр утмаар чинь газар дэлхийн үндэст нь ерөөгдөх болно. Амен. Амен. Дуулууртаар хүү Исаака надаас харамлаагүй учраас би чамааг үнэхээр ерөөнө. Ганцхан хүүхдээ өргсөн бол тоошгүй олон үр өдмиг авна гэж хэдэн зуун, хэдэн мянган, хэдэн сая, хэдэн тэрбум дахин үрчж байгаа. Ингэж үржүүлэхийн тулд бурхан өг гэж хэлдэг юм аа. Надад байгаа өчүүхэн тэр зүйлийг, надад байгаа сүлийн тэр зүйлийг бид нар бурханд өргвөл бурхан ерөөдөг. Балчир хүүгийн 5-2 захсын өргөлийг бурхан 5,000 хүн идээд 12 сагс үлдэх хэмжээний ихцүүл болгож ерөөсөн баг. Есүс Христийн амьдралын хэв маягийг бид нар Библиэс харвал өгөх хэв маягтай. Өгдөг нэг нь амиа өгсөн. Есүс амиа өгсөн болохоор тэр амиар өнөөдөр хүн төрлөختн аврагдчихаг. Есүсийн амиар өнөөдөр хүн төрлөختн үе үеэрээ үхлээс, тамаас нүглээс чөлөөлөгдөн аврагдчихаг. Бурхан цорын ганц хүүгээ өгсөн учраас Бурхны хайраар ертөнц оршин тогтнож. Амен. Есүсийн амьдралын хэв маяг бол өгөх юм. Тийм учраас Есүс юу гэж хэлсэн бэ? Өгөх нь авахаасаа илүү ерөөлтэй ээ. Тэгээд Луук номны 6:38 дээр ингэж хэлсэн байна. Бүгд хамтдаа унши. Шангаар унши. 3-ая. Өгөхтөн тэгвэл та нарт өгөгдөх болно. Тэгтээ шахагдсан, чигдсэн, мөн бэлгсэн сайн хэмжээгээр өвөр дээр чинь асгарах болно. Өөрсдийнхөө хэмцэн хэмжээсээр та нар хариуд нь хэмжигдэх болно гэвэ. Амен. Амен. Бид үнэхээр өгвөл өгөгддөг. Учир нь бид өгөхийг тарьвал надад өгөх ургана. Тэгтээ яадаг гинэ? Чигдсэн, бэлгсэн хэмжээгээр дүүртэл ургана. Дээрүүдээ багтаа Хархийн цусланд одоо улаан зуух гэл газар хөшөөжтэйгээ цусланд гардаг байлаа. Тэгээ хөшөөж маань уулын мод руу мод хийхээр явдаг. Сүхээрээ ингээл хожуулыг
зохиол хаглаад тэгэл нэг хагарсан төлөйг би шууд алдаг байхгүй. Тэгэл хөшөөж намайг зайгүй чих чих сайн чих дүүртлэн чихээр битээ сулбуур юм хийгээл. Тэгэл би ингээ чихээ чихээ дүүрэн чихэл нөгөө шуудаа та мод чи ингээл бандис юм бол гоцгор шуудаа болоод тэгэл хөшөөж төр бүсээрээ хойлоо нэг нэг шуудаа та мод үрэл буудаг байсан. Тэр мод ингээ зайгүй дүүргэснүүд министрэл амир өйг ямар ч одоо зайгүй дүүрэн түлээ хөшөөж хагалсан бүх модыг би шуудаасан та маш баяртай явдаг гэсэн. Бурхан яг тэгж өрөөдөг. Бид нар бурханд өчүүхэн зүйлийг, өчүүхэн зориулалтыг, өчүүхэн өргөлийг өргөхөд бурхан бүр яаж энийг тултлан өрөөйдэ гэж бодож тий. Яаж энийг тултлан ургуулъя та гэж бодож өөрөө хэлэхгүй болтол чинь яадаг гинэ вэ? Шахагдсан, чигдсэн хэмжээгээр бүр сэгсэрч агаад тийм ээ дүүргээд өвөр дээр чинь асгарсан хэмжээгээр өгнө гэж хэлсэн байгаа хөөхгүй. Амен. Амен. Сургаалт өгс номны 6-гийн 3-ын 6 дээр ингэж 3-ын 9 дээр ингэж хэлсэн байгаа юм шиг 3-ын эзнээ эдэрээ болон бүтээгдэхүүнийхээ дээшээр дэжээр алдаршуул. Эзэнд өргөх гэж байгаа. Эзэнд өргө. Гэтэл бид нар өгөх стилгүй, өгөх хэв маяггүй. Бид нар хүний ухаан бодлоор тооцоолж өгдөг. Өгсөн бол болоо. Өгөө хангалттай өгөө тодорхой хэмжээнд өгсөн бол болоо шүү дээ одоо яах гээд байгаа юм. Энэс л юу гэдгийг болоо шүү дээ. Болно шүү дээ. Болох байлгүй дээ энэ ч одоо. Гэж бодож өгдөг. Гэтэл энэ билүүсийн эмэгтэй яасан амиа өгсөн байгаа байхгүй. Идэхгүй бол өхөх юм аа өгсөн байна. Ийм юмыг эцэн өглөг гэж байгаа байхгүй. Энийг ерөөлийн үр гэж байгаа. Энэ бол гайхамшигын үр юм аа. Эцсийн хүчээ шавхан байж өгөх юмыг л өглөг гэж байгаа. Амен. Амен. Гэтэл бид нар тийм ээ яг ингэж одоо нөгөө өгдөггүй итгэдэггүй учраас тэр. Бурхнаа мэддэггүй учраас тэр. Ямар зарчмаар ажилтгийг нь мэддэггүй учраас энэ өглөг нь 10-1-ийн тухай биш. 10-1 болвол Бурханаас авсан юмаа буцаагаад өхийг ярьж байгаа. Амен. Бурхан надад өгснийг 10-1%-ийг нь буцаагаад тийм ээ Бурхан та надад өгсөө. Надад байгаа болгон танаас ирсэн юмаа баярлаа. Амен гэж хэлж байгаа үг бол 10-1. Харин энэ болвол юу ч гоо Бурхан юу ч өгөөгүй байхад үг. Билүүсэн эмэгтэй Бурхан юм өгснө өгөөгүй шүү дээ. Хүүхдтэйгээ идэх гэжээс идэхгүй л өөх гэж байгаа юмыг нь өг гэж хэлж байгаа. Учир нь энийг чи тариа би ургуулна гэж бурхан хэлж байгаа байхгүй. Амен. Өнөөдөр хүртэл христчэн амьдралаар, пастрын амьдралаар амьдраад бурханаас сурсан зүйл юу вэ гэвэл бурхан намайг өөх гэж яхад улам бүр өөх гэж хэлдэг. Би бүр өөх гээд байгаа байхгүй зовж зүдрээд бүр тэсэж чадахгүй, твчж чадахгүй бүр те зориулж чадахгүй, хайрлж чадахгүй надад бүр юу ч байхгүй бүр шавхаад ёроолоо тултал бүгднийг шавхчаад байхтал улам бүр шавхуудаал шавхуурдаал улам бүр те ямар хамраараа газар хатгаад духаараа хан мөргөд өөх юм байна л та гэж бодогдохоор зүтгэлдэг. Бурхан намайг өлсгөлэн байхад өг гэдэг. Затгалан байхад өг гэвэл хин ч өгч чадна. Өсгөлэн байхад үг гэдэвэл тэр үед өгж байгаа хүн жинхэнэ итгэлээр өгдөг. Гурван шалтгаан байгаа. Нэгдүгээр нь бурхан гуйлгач юм биш. Гуйлгач хүнийг юм хийж явах тэрэ гуйлга гуйдаг. Эсвэл ингээм юмтай хүнээс юм гуйдаг өгөөч гэж гуйдаг. Тэгээд тэр хүн байгаас илүүчилж өгдөг. Хоолноосоо хуваагаад өгдөг. Бурхан бидрээс бидрийн юмнаас өгөөч гэж гуйдаг. Гуйлгач юм биш. Бурхан хизээч юугаарч дутдаггүй. Бид нар нэх бурхан төсөөр бурхтыг баяжуулаад байгаа юм ерөөсөө биш. Бид нар бурхан зориулснараа нэг бурханд гавья байгуулж өгөөд байгаа юм ерөөсөө биш. Инхээ пастор нэг бурхтны төлөө үгтлээ зүтгэснээр нэх бурхтны ажлыг хийгээл бурханд амар ашиг өгөөд байгаа юм ерөөсөө биш байхгүй. Хизээш надаар дутхгүй, хизээш таниар дутхгүй, таны өргөлөөр, таны зориултаар хизээш дутхгүй. Израилийн тийм ээ одоо Давидын сэнтэд залрах хүнээр Израиль дутхгүй. Бурхан түүшлэг Лев хүнээр Израиль бурхан дутхгүй гэж Иеремия ном хэлсэн байгаа хөөхгүй. Тэ дутхгүй юм бол яагаад өг гээд байгаа юм? Бурхан гуйлгач юм биш. Намааг ерөөхийн тулд, таныг ерөөхийн тулд танаас 100% нь итгэл хүсэж байгаа учраас. 100% нь итгэлээр биш л бол өгөх боломжгүй нөхцөл бурхан таныг өг гэж хэлдэг. Амен. Бас бурхан таны өргөлийг, таны сэтгэл зүрх, мөн чанар, таны мэс чанар шингэсэн байгаасаа гэж хүсэж байгаа. Амчин шингэсэн өргөл байгаасаа гэж хүсэж байгаа. Энэ эмхтэйг нь өргөл бол амин шингэсэн өргөл байхгүй юу? Энийг өхөхгүй бол энэ өхөн. Таны цус, нус, нулимс шингэсэн байх хэвээр.
тэрийг бурхан авмаар байгаа хөөхгүй. Түүнээс зүгээр нэг одоо ганданд одоо тийм ном уушуулад мөнгө өгдөг шиг тийм юм их хүсээгүй. Гандан ном уушуулж мөнгө өгснөөр Монгол сайжирддаг бол сайжирхаар боллоо. Гандангаар дүрн пост машин байдаг гэсэн мэт. Би гандаа орохгүй бараг 20 жил болчихлоо. Пост машинаар лам нар ингээд карт зуруулаад ном бичээд монголчууд уншуулж байгаа. Монгол яагаад тэгвэл тэгж уншуулад байгаад өрөөгддөггүй юм? Тэр бурхан үнэн бурхан юм бол яагаад энэ арт түмнийг сэргээдгүй юм? Яагаад энэ арт түмнийг өөрчилдөггүй юм бэ? Яагаад бол тэр жинхэнэ бурхан биш? Тэр зүгээр бурхан нэр зүйсэн худал хуурмаг оршихуу. Бид нар насаараа хідэн үеэрэ мөрөгж ин хідэн үеэрэ шүтж ин. Тухайн хүүхний амьдрал тухайн үед гайгүй жоохон өрөөл жоохон сайжирсан байж магадгүй. Гэхдээ үнэндээ сайжраггүй л байхгүй. Үндэснээрээ бид өнөөдөр харанхуу үндэснээрээ бид хүн төцөө зовлонтой тийм ээ амьдрч байгаа нь худлаа биш шүү дээ. Бурхан бидрээс юу хүсдэг вэ? Хэрэглээд үлдсэн ямиг бид хүсэхгүй байгаамаа. Харин бурхан бидрийн сэтгэл зүрх мөс чанар шингэсэн тийм ээ амьшиг минь дандан тэр ямиг хүсэж байгаа байхгүй. Бид тэрийг өхөд тэр хэрээр ургадаг учраас тэр хэрээр уруулгыг хүсэж байгаа учраас бурхан өгч байгаамаа. Тийм учраас бид өгөх хэрэгтэй байна. Бурханд өгцгөөе. Цагаа өг, сэтгэлээ өг, зүрх сэтгэлээ, ам амьдралээ өг, мөнгө өг, эд баялгаа өг, аюусаа өг. Хамгийн нандин юм өг. Хэрэглээ дуусцсан юмаа битгий өг. Амен. Амен. Байхгүй бол өр тавиад өг, зээл тавиад өг. Тийм жишээ зөндөө байгаа. Бурханд өгмөр байдаг над юу ч байдгүй. Тэгэхэр зээл авчгаад зээлээсээ өгсөн. Тарсан. Тэгэд ургасан. Америкийн нэг Урал Лавч гэдэг нэг хүн байт юм байна. Энэ хүн нүцгэн гараараа христчин сургууль байгуулсан. Сургууль байгуулна гэд улаан нүцгэн хоопоос ядуу юм явж исэн. Хүмүүс түүнийг шоолсон. Юу ч хамшиг хүн сургууль байгуулдаг бол би ч байгуулчих юм байна гэж дотроо боцохоос. Тэгээд тэр зээл тавиад бурханд өгсөн. Зориулсан. Итгэлээрээ тариад баг багаар хийсэн. Бурхан түүнийг өрөөж тухайн одоо ядуу тэр дүүрэг доторх хамгийн гайгүй газар болох хамгийн гоё сургуулийг тэр байгуулчихсан. Энэ үйл явдлыг ажиглаж байсан нутгийн хоёр залуу нэг өдөр түн дээр очисон. Бид хоёр чамааг бүр анхнаас нь мэднэ. Чи бид хоёр шиг л нэг юм байсан. Юучгүй нэг юм байсан. Ядуу зүдээ ялгаагүй л нэг гудамжны нөхөр байсан. Гэтэл чи энэ сургуулийг байгуулчихлаа. Өнөөдөр танаа сургууль манай дүүрэгдэх хамгийн сайхан газар болчихлоо. Яаж ийм болов? Залуу хэлсэн үр тарих зарчим. Би бурханд тарьсан, бурхан ургуулсан юм аа. Хэд хоногийн дараа нөгөө хоёр залуу ирсэн, чек бариад ирсэн. Бид хоёр чиний зарчмаар ажилламаар байна. Энийг битэр тарьж гинэ. Энийг өгч гинэ. Бид хоёрын бизнесийг өрөөгөөч. Тэгээ тэр пастор авсан, тэгээ өрөөж өгсөн. Та хоёр авчир, бурханд тарь, үргэлжлүүлэн тарь. Тэгээ залбираад хий. Тэр хоёрын бизнес утахгүй, цэцгэлэн хөгжиж бас тэр газрын гайхалтай бизнес болсон. Манай цуглаан дээр домдол хийсэн 85 настай Вонгангийн пастор бид нар мэдж байгаа. 85 настай хөгшин өвгөн боловч энэ дэрэд эсний үгийг тунхаглаад явсан. Би сайхан солонгосч дуулдсан тэр тайванд оцсон. Тэнт очоод бурхны үгийг тунхагласан. Тэнт очоод нэг удаа бурхны үг тунхаглахад 2 сая одоо вон автак гэж. Америкт очоод 3,000 доллар автак. Тэр одоо 85 настай сар бүр 7 сая воны цалин авч байгаа. Тэр 10,000 үнэтэй сүм байгуулсан төдийгүй 14,5 давхар одоо тий сургалтын төв христчин төвийг бүхлээр нь эзэмшдэг. Тэгээд усгүй 250 хүүхдийн одоо багтаамжтай ахлах сургуулийн комплекс гэдэг үлээ. Тэр одоо кампус түүний мэдлэх тэр түүнийг удирдах авч явдаг. Яаж тэгж өрөөгдв? Өөрийнхөө гэрчлэлээр ярьжсэн ахтайгаа хойлооны газар өвлж авсан. Түүний өвлж авсан хэсэг нь ямар ч одоо хэрэггүй газар байсан. Голын эрэг намагтаа тарай тарьж чуулахгүй, байшин барьж чуулахгүй, устай газар. Тэгээд аваагүйтэй адилхан гэж бодож итэл хэдэн жилийн дараа засгийн газраас бүтээн байгуулалт хийгээд намгийг хатаадаг хөтөлбөр технологи гаргаад намг нь одоо газар болчих уурсан. Тэгээд түүний газрыг хамаагүй хүнээр засгийн газар худалдаж авсан. Худалдаж авсан 63 сая воно тэр чигтэн бурханд өргөсөн. Цуглаанд өргөсөн. Угаасаа тэр газар над байгаагүй юм чинь байгаагүй л гэж бодъё. Бурхан энийг юм болгосон, бурхан дөгнө гэд зөрж ягаад өргөцсөн. Тэр үед бурхан юу гэж хэлсэн? Үүнээс хойш түүнээс хойш мөнгөнд бол санаа зовоо. Би бүх мөнгийг чинь дааж авлаа. Тэгээд тэр хүн одоо 85 настай ч гэсэн одоо хүртэл эрүүл чирэг, одоо ч хүртэл өрөгдөж, одоо ч хүртэл тэр тийм ээ илбэг дүүрэн
бурхны ажлыг хийчихэ. Тэр надад хэлсэн инхээ пастраа. Хамгийн гол юм залбирал үг. Үг ба залбирал. Үгээ унш залбир. Энэ үндсэн зүйлээ орхиж өрөөсө болохгүй. Олон хөтөлбөр програм хийж олно. Тэгээ гол юм үгээ унш тэгээ залбир. Үгдэр төвлөр залбир. Тэгвэл бурхан бүгдийг хийдэг. Амархан гэж надад хэлсэн баг. Би ч гэсэн тэгж итгэж байгаа. Амен. Тэр хүн өгч чадсан байгаа бурханд. Тарьч чадсан. Тэгээд тэр үрийг тэр хүн идээд барахгүй. Идээд барахааргүй ургацсан байна. Амен үү. Өнөөдөр манай Монголд цаавал гадны шиш авах шаардлагагүй. Монголд ч зөндөө байгаа. Итгэлээрээ өргөөд ерөөгч байгаа жишээ үү олноорой байгаа. Бид нар Монгол хүмүүсээ тооддоггүй эсвэл гайхамшигт итгэдэггүй болохоор л тоохгүй байгаа болохоос биш. Ярвал өчнөө олноорой л тэм жишээ байгаа маа. Бид бурханд хамгийн нандин зүйлээ өргөвөл энэ нь ерөөлийн үндэс, ерөөлийн үр, гайхамшигын үр болтго юм аа. Өнөөдөр энэ номлол таны амьдралыг өөрчлөөсө. Энэ номлолоор таны амьдрал эргэсэн байгаасаа өгөх стилийн амьдрал болоосоо гэж хүсэж байна. Хүний ухаан хүний тооцоогоор биш. Өөрийгөө шавхан байж чадхаасаа илүүгээр өргөж чаддаг хүмүүс болоосоо. Чадхаасаа илүүгээр зориулдаг хүмүүс байгаасаа. Тэр үр нь ургасан. Тэгж ургасан юм а. Тэгж өрөөгдлөө гэж гэрчилдэг байгаасаа. Хамтын төв зөвлөн тийм хүмүүс олон байгаасаа гэж өрөөж байна. Амен. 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 Эцэг үнэхээр сул дорой миний өчүүхэн зүрх сэтгэлийг таалсан гэж би итгэж байгаа. Тийм ч учраас бурхан миний амьдралд миний бодсон зүйл бүрийг өрөөл болгож өгдөг. Бидээж бурханаас өрөөл авах сайхан. Тэр хэрээр хариуцлага нэмэгддэг байхгүй. Тэр хэрээр хариуцлага нэмэгддэг. Би илүү их хэвээр, илүү зүтгэх, илүү хчих хэвээр гэдэг ийм одоо зүйл би болтго юм аа. За 3 дахь хөр. 2 дахь хөрний үйлээ эхлээд бурханд өрг. Дагаад хэлээ 3 аяа. Эхлээд бурханд өрг 11 биш шүү. 11 өргөд эсний өдөр өргөл өргсөндөө санаа бүү амар. Би өргөл өргөдөг болоо штэ гэж битгий бод. Тэр чинь биш, тэрнээс илүүг өрг. Тэрнээс илүүг зориул. Амен. Тэгжээж гайхамшиг амсна. Тэгхгүй болохоор дандаа хүний тоцоо, хүний бодлоор хандаад байгаа учраас гайхамшиг болохгүй байна. Болоод байгаа ирж байгаа гайхамшиг амсаж чадахгүй байна. Бодлоо ухамсараа өөрчил, бодлоо өөрчилж ийж авна. Энэ үр энэ дотор бий болох хэрэгтэй байхгүй. Тэгдэг гэсэн. Нэг тэгэд явах шиг байсан. Тэг одоо яг зүгөө тэг гээд байгаа юм уу хаашийн. Ингиж хандвал та хизээж өрөөхдөггүй. Амен гэж итгээд би ч таач хийх хэрэгтэй. Ярьж байгаа би, сонсож байгаа та бид бүгд адилхан мөргөгчд. Бид бүгд адилхан энийг үйлдэх хэрэгтэй юм аа. Тэгжээж гайхамшигыг амсах болно. Амен үү. Гуравт хүрнэ. Гайхамшигыг найдан хүлээдэг итгэлтэй бай. Дагаад гэлээ 3 аяа. Гайхамшигыг найдан хүлээдэг итгэлтэй бай. Энэ эмэгтэй хүү хоёрыг төсөөлөд бодъё. Илия ирээд саван дах гурал домбондох тос дуусахгүй. Натгаараа гамбир хийгээд аваад ирээ гэсэн. Тэр хоёрын гурлынхаа савныхаа ёроолыг гаргаад тосаа ингээс ихсэрч хагаад гамбир шараад аваад төгсөн. Тэгэд очиж харсан чинь дахиад гурал тос бий болцсон. Тэрийгээр нь өөртөө хийж дахиад дуусгаад хийсэн. Өглөө босоод хартал дахиад тос гурал. Өдөр хартал дахиад тос гурал. Орой харт дахиад тос гурал. Идчихээл харахаар маргааш нь бий болцсон. Идчихээл харахаар маргааш нь бий болцсон. Тийм учраас энэ үрийн амьдрал ямар болсон? Сонирхолтой болсон. Өдөр болгон савныхаа тагийг нээж үзэх кайфаар амьдэрдэг. Өдөр болгон нээж вау, амен бий болцсон байна. Вау, бурхан хийцсэн байна. Вау, бурхан хий бол хийцсэн байна. Тэр үеийн гайхамшигыг догдлон найдан хүлээх итгэлтэй байсан байна. Гэтэл бид нар бурхны гайхамшигт итгэдэггүй, догдолтдоггүй, найддаггүй. Бурхны гайхамшиг болчоод байхад гайхамшиг гэж хүлэн зөвшөөрдөгчгүй. Бурхан хийсэн ч юм уу, ч юм уу, юу ч болсон юм билээ. Ямаа яаж мэдэх вдэ, мэдэхгүй. Хөлдөө төмс шиг байха болцгоё. Амен. Бурхны гайхамшиг догдолтдог бай, хүлээдэг бай. Бурхан хийгээгүй мэтэйсэн ч бурхан хийсэн гэж тооцъё. Өчүүхэн зүйл байсан ч бурхантай үргэлж холбоо. Бурхан хийсэн, бурхан хийсэн, бурхан теглээ, бурхан инглээ. Баярлаа бурхан минь, та бол гайхамшигыг үлддэг. Одоо би юу хийх вэ гэж ийм догдулсан, зориулсан ийм сэтгэлтэй байцгаая. Амен. Хүний бодол санаагаар өөрийгөө хүлчгсэн, хатуурсан, дагтарсан байха болцгоё. Жохон хүмүүс яадаг үлээ. Жохон хүмүүс бүх юмд хурдан хөөрдөг, хурдан баярладаг, гайхамшигт итгэдэг штт. Тэд Санта Клауст итгэдэг, догдлон хүлээдэг. Тэд үнэхээр ич чидэнд итгэдэг. Ич чид болно гэж итгэдэг тэд нар. Библи юу гэж хэлсэн? Хүүхэд чиг болохгүй бол Бурхны усад орохгүй гэсэн. Гэтэл бид нар том хүн шиг загнаад
бүх юмыг хүний ухаан, хүний логикоор бодоод өөрийнхөө дорд оюуханд энэ өндөр дээд бурхныг татаад аваад ирдэг. Бурхан тийш таны ухаанаар хязгаарлагддаг жижиг нэг юм биш юм аа. Библи хэлсэн, миний бодол та нарын бодлоос өндөр, миний зам та нарын бодлоос замаас өөр. Өөр замаар, өөр өндөр дээд бодлоор ажилдаг тэр бурханд бид нар итгэж найдаж гайхамшиг үйлдэнэ гэдэгт нь итгэж догдолж хүлээж миний амьдрал дээр болно гэдэгт нь итгэх хэрэгтэй юм аа. Амен. Амен. Наад тэр машиныг өгснээ дараа маргааш надруу зураг явуул. Чиний машин шүү. Тэг би итгээгүү. Та тоглоод байгаа юм уу? Итгэж болох юм уу? Болно шүү дээ. Би чамд өгч чинь, би чамд хэлж чинь. Чинийх шүү. Би машин аван навтлаа яг үнэндээ бол бүрэн дүр нэгтгэж чадаагүй. Машин авсныхаа дараа ч гэсэн би итгэх баг муухан л итгэж байгаа. Ер нь бол заавал ингэ болд юм байна. Ингэ болчихж байгаа юм байна л да. Минийх болчихж байгаа юм байна. Одоо ч гэсэн ороо суухаар миний ч юм уу, хүний ч юм уу. Надаас ихлэд ийм байгаа юм чи яаж гайхамшиг болох вэ? Хүний бодлоор бүгдээр өөрийгөө хазаарлалцсан, бурхныг өөрийнхөө бодлын хэмжээнд хайрцагдсан байгаа юм чинь бидний амьдралд ямар гайхамшиг болох юм бэ? Өнөөдөр бид энэ бодол санаагаа эвдэх хэрэгтэй байна. Бурхны гайхамшигт баярлцгаая. Догдолж хүлээцгээе, найдцгаая. Өдөр болгон түүний гайхамшиг болж байгаа гэж итгэж, өдөр болгон өчүүхэн жижиг зүйлийн төлөө ч гэсэн талархах юм. Өглөө мандах нарны төлөө, өдрийн цагаагаар тиймээ бударч байгаа сасны төлөө талархах юм. Тэр болгон Бурхны бүтээл, гарын уур, Бурхны гайхамшиг гэдэгт итгэе. Өнөөдөр миний амьдралд байгаа сайн сайхан бүрийн төлөө, асуудал бүрийн төлөө Бурхан талархах юм. Бурхан гайхамшигийг үйлдэгч эзэн. Вау! Амьд төршөгч Бурхан миний амьдралд ажиллаж байгаа гэдэгт догдолцгоё. Ямар ч юм байхгүй. Мэдээж юм шиг хийж явах ёстой юм шиг. Миний хүснээр болохгүй байх гэд үргэлж чинь ухшуугаа унжаал үргэлж урваадаг хөөгч байха болцгоё. Үргэлж урвуур хөөхд ээж авна хичнээн ч юм хийж өгсөн талархаж мэддэггүй хөөхд хэцүү шүү дээ. Гэтэл юу ч удааг байх баярлаа л жоох юм хийж өгөхөөр догдлоо л хөөрээд байгаа хөөхтд хүн яадаг боломжгүй байсан ч яаж игээд хийгээд өгдөг тийм ээ. Тэр хөөхөн учраас түүнийг үргэлж баярлуулахыг хүсэх сэтгэл өөр ирэхгүй төрдөг. Бид нар бурхны өмнө тийм л байх хэрэгтэй байна. Агуу мундаг бол бурхны одоо тий боол зарц пасторыг харуул хүүхч байдаг. Жижигхэн зүйл баярлдаг, жижигхэн зүйл тогтолдог. Бурхан хийсэн гэдээ бурхантай холбоод бурхан хийлээ, бороо оруулла, нар мандууллаа. Тэр нар мандах бороо орох юм бурхан байх вэ? Зүгээр болдгороод болж байгаа үстэй гэмээр. Гэтэл тэр хүмүүс тэгдэггүй. Бурхан хийсэн, би залбирсан бурхан хийсэн байхгүй юу? Бурхан хийсэн, бурхан тэгсэн. Бүх юмыг бурхан хийсэн. Хит супер сүнслэгч юм шиг. Тэгтээ яг үнэндээ бурхан тэр таалагддаг. Бурхны гайхамшигт итгэдэг, догдолтой, хүлээдэг итгэлтэй ээжгүй хоёр энэ савандаг гурлыг дуусгахгүй, домбодаг тосыг дуусгахгүй байлгаж чадсан байгаа байхгүй. Амен. Амен. Тийм учраас бид нар бурхан худлаа ярьдаггүйд итгэцгээе. Бурхан юу гэсэн бэ? Эдэрэ болно. Бүтээгдэхүүнийхээ дээжээр алтаршуул. Тэгвэл энийг цааш нь уншвал агуулгах чинь пиг дүүрнэ. Торхнууд чинь дүүрэх болно. Тийм ээ, торхнууд чинь савнууд чинь дүүр, торхнууд чинь бэлхэж агуулгах чинь пиг дүүрнэ. Бас юу гэсэн өг. Тэгвэл өгөгдөн. Хормоо дээр чинь асгарна. Чигдсэн бэлгсэн хэмжээгээр, тэгээ шахагдсан хэмжээгээр асгарнаа. Тэгээ бурхан худлаа хэлж байгаа юу? Үгүй, бидний бурхан худлаа хилдэггүй. Худалч бурхан биш. Бурхан хэлсэн л хийдэг. Гэтэл хийцсэн байгаа зүйл нь бидний итгэлгүй, бидний хатуу зүрхсдлээс болоод бодит болохгүй байгаа хэвгүй. Бурхан алхидийн зөвшөөрчөөд байхад бид нар тэрийг хаадаг. Өөрийнхөө хатуу, гэмшдэггүй зүрх, бардам зан, гайхамшигт итгэдэггүй тэр хүний үзэл санаагаар амьдрдаг. Энэ амьдралаасаа болоод авч чаддгүй, хаачдаг. Тийм учраас гайхамшиг болохгүй байгаа маа. Өнөөдөр хүртэл амьдраад бид нар юуг сурсан бэ? Амьдрал санснаар болдоггүй маа гэдгийг сурсан байна. Өнөөдөр бидний амьдрал санснаад болж байгаа юм хэр олон байгаа юм лээ. Олон зүйл санснаар болохгүй байгаа. Энэ хүүхднийг ингэчихгүй юм да. Энэ хүнийг тэгчихгүй юм да. Энэ нөхцөлөд ингэчихгүй юм да. Энэ утааныг ингэчихгүй, энэ бөглөрлөгийг ингэчихгүй юм да. Манай засгийн газрын тэгчихгүй юм да. Наад захын өдрөөлгөн бид нар санснаар болохгүй байгаа юмны тухай ярьж байгаа. Санснаар болохгүй байгаа зүйлийн тухай гомдлоо. Үр дүн нь юу вэ? Бид өөрсдийнхөө төлөө өөрсдийнхоороо амьдраад санснаар болохгүй байна. Тэгвэл өөрийнхаараа битгий амьдар, бурхныхаар амьдар гэсэн үг. Бурхны зааж байгаа амьдралаар амьдар. Бурхны зааж байгаа зарчмыг даг.
тэгвэл урахна. Бурхан юу гэсэн үргэлж баяртай бай, тасралтгүй залбир, бүх зүйл талархлаа илэрхийл. Бурхан өг өгөгдөн гэж хэлсэн. Бурханы үгээр амьдар, эцсийн амиа, эцсийн зүйлээ надад өг. Тар би ургуулъя гэж хэлсэн. Бурханыхаар амьдар, тэгвэл бүх юм санснаар чинь болох болно. Амен. Амен. Христийн амьдрал Христэд итгэнэ гэж юу юм бэ? Христ итгэнэ гэдэг ийч шид биш юм аа. Ер үсэн сүнслэг болно гэс үгч биш. Христэд итгэнэ гэдэг нь Библийн үгийн дагуу бодол санаа ухамсар өөрчлөгднө гэсэн үг. Библийг уншаад Бурханд итгэж найдаа залбираад тэгвэл тэр залбирлын хүчээр Бурхан сүнсээр бидний майндыг ухамсарыг өөрчилдөг. Бидний бодол юмыг хараа өнцөг өөрчлөгдөн. Бид Библийн зарчмын дагуу амьдарвал тэнд Бурхны ёроол ургадаг, цэцгэлдэг, өөрчлөгддөг. Амен. Амен. Тандар нөгөө нэг Огийн Отхон Баатар пастырыг мэднэ. Эхнэр нь өвчтэй, эхнэрээ үрээд явдаг. Эфем 104:5 тэ манад ирж номлосон. Тэр пастырын Есүс сэтгэхээс өмнөх зургийг би харсан. Тэр зургийг харсан чинь тэр шоронгийн хулгай. Өөр хайх юм байхгүйгээс гудамжны нөгөө нэг карманы одоо карман суйлын гэдэг лөө тэр хүний царай яг тэр л царай. Тэр одоогийн Отхон Баатар пастырын царай биш, огт өөр царай. Над зургийг харуулсан. Энэ пастор та юм уу гэж энэ биш штэ. Энэ бол шууд хулгай байна. Хулгайчийн царай байна. Би хулгайч хэлсэн байхгүй харин. Би хулгайч байлаа, архичин байлаа, худалч байлаа, луурчин байлаа. Харин би Христэд итгэж, Христэд амьдралаа өгсөн чинь намайг ингэж өөрчилсөн. Өнөөдөр тэр түүн шиг сайхан хүн алга, түүн шиг гой дуулдаг, түүн шиг гой номлодог, түүн шиг гэрүүлээ хайрладаг, ихтэн хүүхдээ баярлуулдаг, түүн шиг үр өгөөжтэй, нөлөөтэй хүн Монгол баг алга байна. Амен. Амен. Христ итгэнэ гэж энийг хэлж байгаа байхгүй. Ингиж Христийн төлөө өгөх хэрэгтэй, зориулах хэрэгтэй, амьдралаа асах хэрэгтэй. Юучгүй юуч мэдэхгүй байхдаа хойцлонгоос үйлчлэнэ гэд явсан байгаа байхгүй. Зүгээр л асгцсан өөрийгөө. Тэртээ тэргөө дүүрсэн амьдрал юм чинь Есүс төгчий. Харин түүний амьдралыг эзэн 30-60 100 дахин үржүүлж гайхалтай амьдрал болох нь өөрийнхөө алдар болох нь харуулж байгаа юм аа. Тийм хүмүүс олон байгаа. Олон байгаа. Монголд олон байгаа тийм гайхалтай хүмүүс. Та ч гэсэн тэрний нэг байж болно. Та итг. Хүүхч итгэлтэй бай. Бодол санаагаа өөрчлө. Өнөөдөр өгсөн 3 үрийг атгаад тал. Эхний үр нь юу лээ? Гайхамшиггүй үр нэгдүгээрх нь юу лээ? Бүх ёроолын үндэс зөвхөн Есүс Христ. Хаанаас ч ёроол хайхгүй. Христээс л ёроол авна ганцхан. Энэ жинхэнэ ёроол. Хоёрдугаарт нь эхлээд Бурханд өг. Цагаа, сэтгэлээ, залбирлаа, мөнгөө, амьдралаа Бурханд зориул. Эхлээд үг, авчхаад биш, юу ч аваагүй байсан ч үг, амиа үг. Ам мэдсүүлээ үг, тийм ээ? Гуравдугаарт нь юу лээ? Гайхамшгийг хүлээх итгэлтэй бай. Гайхамшгийг догтлон хүлээдэг бай. Гайхамшиг болно доо. Болж штэ, оо гайхамшиг байж штэ гэж хүлээдэг, догтлдог хүүхэд шиг итгэлтэй бай. Энэ гурыг амьдралдаа тарьвал 2025 он ерөөл дүүрэн жил байх болно. Олон өөрчлөлтүүд бий болсон жил байх болно. Өнөөдөр хүртэл хийч чадаг олон зүйлийг бий болгосон гайхамшигтай жил байх болно. Амен. Өөр хүний тухай биш таны тухай хэлж байгаа шүү. Өөр хүний тухай бодоод суужээ тэр тэгвэл болно да. Тэгвэл тэр ч гэсэн тэгэнд. Тэр хүний тухай биш таны тухай ярьж байгаа. Та одоо байгаас илүү өөрчлөгдөх хэрэгтэй. Одоо байгаас илүү өрөөгдөх хэрэгтэй. Илүү Бурхныг алдаршуулж энэ Монголыг өөрчлөхийн тулд та өөрчлөгдөх хэрэгтэй байна. Монгол орн өөрчлөгдмөр шүү дээ. Бидний үр хүүхдүүд илүү дээр нийгэм, илүү дээр газар амьдрах хэрэгтэй байна. Дээр хүмүүстэй байх хэрэгтэй байна. Тэгхийн тулд та тэр ёроолыг авчрахын тулд та өөрчлөгдөх хэрэгтэй байхгүй. Амен үү? Амен. Бүгд хамтдаа тийм сэтгэлээр залбирцгаая. Хамтаа нүдэн анаад Есүс Христийг бодоод залбирая. Өнөөдөр над өгсөн гайхамшигын 3 үрийг амьдралдаа тарина. Энийг би бодлоо болгож яг энийг итгэж амьдрна. Энээс зурч амьдрна. Бүх ёроол танаас ирдэг нэгдүгээрт нь. Танд өгнө. Цагаан, сэтгэлээ, итгэлээ, мөнгөө ам амьдралаа зориулна. Би таны гайхамшигыг харж байна. Хайж байна. Миний амьдралд өгөөч. Гайхамшигудаа би болгож өгөөч. Хүүхэч итгэлтэй болгож өгөөч. Бүгд хамтдаа энэ бүгдийн төлөө, энэ гурийн төлөө залбирцгаая. Чанга дуугаар залбирая. Та бол гайхамшгийг үлдгэж ийцэн. Есүс Христ хийцэн минь.
бүх ёроол танаас ирдэг. Бүх ёроолын ундраган та. Өөр хаанаас ч бид ёроол хайхгүй. Ямар нэгэн мундаг хүн, ямар нэгэн эрдэм боловсрал, ямар нэг бизнес, ямар нэг эзэн нөлөөтэй найз нөхөд бидний ёроол биш. Харин эзэн та ёроол. Тэр бүгдийн нарт та байдаг. Есүс Христ та ёроолын ундраг. Эзэн үнэхээр талархлаа. Үнэхээр баярлалаа эзэн. Эзэн минь танд бид өргөх болно. Таны хүссэн тэр зориулалтыг бид мөнх санхүүгээ бидний амьмит зүйлсийг танд өргөж чадхад туслаарай. Бид байхгүй бол аваа. Бид өр тавиад ч хамаагүй өргөдөг, зориулдаг байхад бидний удиртаач. Таны дуулан дуулууртай байхад бидний удиртаач. Гайхамшигыг найдан хүлээх, догдлох итгэлтэй болгож өгөөч. Хөлдөө төмс мэт байдлаас гаргаж өгөөч. Хүний бодол санаагаар өөрийгөө төмөр хүлээсээр хүлэхгүй байхад бидний удиртаач. Христийн оюуханаар гайхамшигыг найдан хүлээх сэтгэлээр энэ бэлэвсэн эмэгтэй ба түүний хүү шиг байхад бидний удиртаач. Өдөр бүр өдөр бүр Бурхны ямар гайхамшиг болж байгааг харж, тэр гайхамшиг бүрийн төлөө талархаж, аль хэдийн хийгдсэн гайхамшигын төлөө баярлан, догдлон хөөрн амьдрдаг хүмүүс болгож өгөөч. Өө эцэг минь 2025 онд хамтын төвөд чуулганы бүх итгэгчдийн амьдралд энэ гайхамшигын үрийг тариад ургуулсан ёроол дүүрэх болтугай эцэг минь. Танд л өргөе, танд л батгая. Их эцэг минь тандаа баярлалаа. Өнөөдөр ч гэсэн бидний өөрийнхөө мөн дуудаж ирүүлсэн тандаа баярлалаа. Тэгээд бидний гарт аваа гайхамшигын үрийг атгуулж байгаа тандаа баярлалаа. Энэ үрийг тариад ургуулдаг бид өхөн болоход туслаарай. Их эцэг минь та бүх ёроолын үндэс язгуур юм. Танд эхлээд өргөд түүнийгээ хурааж авдаг байхад туслаарай. Таны өгөх гайхамшигыг найдан хүлээдэг итгэлийг хүүхэд шиг зүрх сэтгэлийг бидэнд өгөөч. Хүний бодол санааны эзэн тэр дорд байдлуудыг арилгаж. Эзэн бурхан минь тэнгэрийг харахтаа баясаж таньяга санаж талархдаг байхад биднийг удирдаач. Газрыг хараад, будрах цасыг хараад, ургаж байгаа өвс ногоог харахтаа, цэцгсийг харахтаа таныг санана, алтрыг өргөн талархдаг хүүхэд адил эзэн зүрх сэтгэлтэй байхад биднийг удирдаж өгөөч. Та бол гайхамшигыг үлдэгч эзэн юм. Өнөөдөр ч таны гайхамшиг үргэлжилсээр. Тэр гайхамшиг тохирох итгэлийг бидэнд өгөөч. Итгэлээрээ үрийг тарьж, бэлхам дүүрэн хураасан 2025 оныг зөвшөөрөөч. Тандаа бүх алдрыг өргөж, өнөөдрийн мөргөл өргсөн бүхний амьдралд таны өрөөл дүүрсэн гэдгийг тунхаглаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Эзэн алдрыг өргөё.